Би одоо 28 настай сэтгүүлч мэрэгчээлтэй Магистрийн зэргээ хамгаалаад төгсөн эрэгчээлтэй Social media утгаа алдсан хэтрүүлэгтэй Энэ цаг үе дөөрийн гэсэн хувьдаа бас нэг нэвтрүүлэгтэй Өнөөдрийн зочин бол өөр өмнө нь хэний шоунд оролцож байгаагүй Үзэлдээ хит үнэнч хүн үгээ хилээ чорн тойрогдхон сайгаагүй Энэ улсыг хөгжүүлэх хувьсгалыг эхлүүлсэн харацаануудын нэг Үзэгч та бүхэн надаар хилүүлэлтгүй хараа тунж байгаа бизээ Баргийн хүүгийн барьж авдаггүй сэтэвдээ Барьж авсан болоод тал засалгүй хилэлдээ Хүсэл чинь юу? Юу ч үтхэн үү? Яриандаа шууд орё цагаа үржүүлэхээс үү Одоо бол асуулт гэхээсээ илүү асуудал маш удаан гашуудал байна Өнөөгийн залуус таны нэрийгч марцсан болохоор бидэн татуу хэлж байна Надад нэг санал байна зөвхөн тал санаж байгаа Яг юу бос нэг бидэнд хэлээч олон хүн зүрхэндээ шаналж байгаа Хаанаас нь юунаас нь нэхлүүлэх вэ? Яриагаа хаашаага чиглүүлэх вэ? Хамаагүй хүмүүсийн залаагүй нууцуудыг оролдоо дараа нь чи эргүүлэх вэ? Болсон явдал бол хэрчүүгүү Нүдэрээ харсан хүн нэгчүүгүү Тухайн өдрийн талаар биш тухайн нийгмийн талаар би хэлж үгүй 1998 он Хуунам төр эрхийг барьж байла Баг банд ерөнхийлөгч байла Хүмүүс намайг ерөнхий сайд болно гэж ярьж байла Үхэлмийн гартаа хутга байраад над руу чиглэж яваг би харж байла Монголын төрийн дүүхэн данх удаа тийм хуйлдаа үмэл самуу гарч байла Хоронд би найрагцсан буруугаар Харсан бүр тайрагцсан хуруугаа Шудраг ёс гэдэг зүйл надтай хамт авсан дорж дараа нь бүр шаригцсан уруугаа Тэр цагаас энэ талаар амнасан хүн бүр гайзуулан өгтөж байв Мэддэггүй хүмүүсийн чихэн дүлийн хайран мэддэг нь зүгтэж байна Хола хола наха одоо болно Асуудалд яриулбар олон болно Нийгэм тэр аяара бухимдалтай байгаа хувьсгалыг хүсж байгаа бодол олон Тимээс залуу үе дарч хэрэггүй Угаасаа хүүхчүүлийн дороос гарч ирэхгүй Сонгууль нь бодлоонтой болдог гэх магистр тогтолцоог та юу гэж харж байгаа вэ? Бидэнд мэдээж боловсрох хэрэгтэй Бэлтэж эхлээд боловсрох хэрэгтэй Хүн болгон адилхан үгээ хэлж Шудраг бус зөүлүүдэд оролцох хэрэгтэй Чадалтай мэдлэгтэй хүмүүсийг дээрээс нь дарж л байгаа та нар харж л байгаа Хүний эрх хэрэгчлөөг дэдэлдэг ардчлалаа бараг матах шахлаа Та болж үз Үхсэн ацны хүний эрх вэ Монголд бол тийм юм анханасаа байгаагүй юундаа худлаа дэмэрэх вэ Бүхэл бүтэн тогтолцоог унгаагаад хүссэн нэг юм чинь энэ гэж юу Энэ болж байгаа бүхэн үнэн гэж юу Хүний эрхийг дээдлэн энэ гэж юу Хүгшчүүл хотлоороо зүтэрч байхад Хүүхдүүд олноороо үхэж байхад Залуус нь гадаг шаа гарцгаасан үлдсэн нь нэг миг дотроосоо зүхэж байхад Хүний эрх бас эрх чөлөө гэж амнасаа унахаас ичгүй байна уу Эсвэл та Монгол улсад яг юу болдгийг үнэхээр мэдэхгүй байна уу Нас чин залуу байна Нас чин залуу байна Цус чин халуун байна Цус чин халуун байна Тайвшра тавуу сонс Тайвшра тавуу Огш чин залуу байна Огш чин залуун байна Энэ бүхнийг би ямар мэдсэн биш Хувьсгалыг ганцхан би сэтсэн биш Гэхдээ чи одоогийн амьдралаа Социалист нийгэмтэй битгий жиш Тэгээгүй бол чи зүрхгүй байсан Хүмүүс үгээ хэлэх зүрхгүй байсан Хүүхдүүдэд боловсрол хүрэхгүй байсан Томчуудын шийдвэрээс зүрхгүй байсан Үзэл бодлоо хэлэх хэрэггүй байсан Залуус нь бүгдээрээ сэрэхгүй байсан Бидний хэдэн залуучууд босоогүй бол ардчлал ирэхгүй байсан Таны амнаас гарах үгс сэтгэл түрхээр гайхан байла Таныг хараад яриад суух надад үнэхээр сайхан байла Энэ удаагийн хүндэт зочин Санжа Сүрэнгийн зориг Монгол хүн бүр сэтгэл дотроо Санжийн үнэхээр таныг